За, сайн байцгаана уу? Equity брендийн типэ шалавчаа Crown 220 дээр тавилаа. За, урагшаа ингээ гой босоод өгнө. Харшлага юм өндөр байгаа. Өсгөнөөс дарааж хамгаалаад өгнө. За, босгоо ингээ хамгаалаад өгнө. Энэ дундаар одоо хог шороо орно гэж байхгүй. За, ингэж гой таарч өгч байгаа. Хоош нэлээд явж өгнө. За, хоёрдугаар игнэ. За, хоёрдугаар игнэ минь ингээд гоё ороод өгч байгаа. Голын мандгаар дээр ингээд тавиад. За, энэ сандал дээр өгдөг сэдгийг ингээд харахгүй шүү. За, энэ түгжээндээ сайхан таарад суугаад өгнө. Мөн босгоо хамгаалаад өгнө. За, багаашны хэсэг маань ингэж гоё орж өгч байгаа. Өөрөөс нь 3D лазераар хэмжээ авч хийж байгаа болохоор янзын гоё таарна, илүү дутуу гарахгүй. За, жолоочийн хажуу тал. За, мөн ингээд босгоо хамгаалаад өгнө. Өсгөнөөс дөрөж хамгаалаад өгнө. Хашлага юм гоё өндөр уршаа нэлээд босож өгч байгаа. За, түгжээндээ сайхан таарад өгнө. Та бүхэн захиалах бол 99 90 75 82 88 01 11 05 дугаараар холбогдорой. Баярлалаа.